Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Өнөөдрийнхөө дугаараар зөөмөл даван эдэл урлагийн төвөөс та бүхэндээ хүрж байна. Ингээд тус төвийн дизайнер Шилэг Матай уулзж байна. Тэгэхээр та энэ бүтээгдэхүүн энэ зөөмөл урлагийнхаа талаар үзэгчд маань танилцуулж өгөө. За энэ зөөмөл даван урлал маань болохтой зэрэг 95 оноос хойш анх эхэлж сургалт явуулсан. Одоогор нь 3000 гаруй хүн сургалт явуулаад бас нэлээдгүй хүмүүс мэддэг болсон байна. Энэ маань болохтой зэрэг яг огт шинэ урлаг бол биш. Гэхдээ манай Монголын үндэсний яг зээхт намлалтай төстэй. Тэгээд тэр зээхт намлал яг адилхан бол биш л дээ. Технологи нь арай өөр юм урлаг байгаа. Давны өөцөр ер нь их олон бүтээгдэхүүн хийсэн байх шүү дээ, тий. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийхээ талаар бас ярьж өгөх үзэж байна. За, ер нь бол гарын доорх материалыг ашиглаад янз бүрийн бүтээгдэхүүн хийж болно. Тэрүүгээр л их давуу талтай байгаа. Гэхдээ яг уу яг хүмүүс ингэж ойлгож байна л да. Зөөмөл даван урлал гэхээр нь зөвхөн ингэж өөц саягдлыг ашиглаад юм хийдэг юм байна гэж ойлгож бас магадгүй. Гэхдээ энэ бол тийм биш. Яг quilt гэж ярьж байгаа англиар болохтой зэрэг quilt patchwork гэдэг байхгүй. Энэ маань болохтой зэрэг бид нэр орчуулад зөөмөл даван урлал гэж орчуулчихад байгаа байхгүй. Энийг энэ маань гадаад гадны ханд бол ямар байдаг вэ гэхдээ зэрэг яг тусгай зориултын яг quilt-ийн даву гэж байдаг. Энэ маань болохоор яг чанарын өндөр түвшин да. Тэгээд дээрээс нь маш жижиг принттэй, маш жижиг юм пийсүүдийн хооронд нь нийлүүлж юм хийдэг болохтой зэрэг яг жижиг принттэй юм зориултын даву байдаг. Манайх болохтой зэрэг бас энэ давууг оруулж ирдэг байгаа Америкас. Тийм. Яг энийг ашиглаад сая өнгөрсөн жилийн гоёлд бид юу яасан? Үндэсний хувцаар оролцсон. Яг үндэснийхээ хээг нөгөө нэг яг энэ quilt-ийн технологи ашиглаад үндэснийхээ хээг бид нэр хийгээд нэг коллект цовцтой гоёлд ороо тэгээд шилдэг дизайнер шагналыг авсан байгаа тийм. Ер нь зөөмөл урлаг ер нь ямар үүсэл гаралтай байт юм бол? Яг зөөмөл даван урлал маань болохтой зэрэг анх юу яа одоо хамгийн дэлхийд бол хамгийн одоо дээдсэгтэй хөгжсөн байгаа нь болохтой зэрэг Англи, Австрал хоёрт байгаа. Тэгээд Англиас үүсэл гаралтай гэж үздэг. Тийм болохоор одоо ер нь бол яг уу юм л дээ анханасаа одоо манад бол дүнгэж хөгжиж байгаа болохтой зэрэг тийм хүмүүс хараахан тэр болох юм бас нийтэхгүй аа тийм ойлгоогүй яг тэгтээ зэрэг энэ маань тэр бид нарт бол шин байхгүй тийм яг ингээд даау зүүгээд бид нар хананда үлдгдэг тийм одоо уламжлал нэгдүгээр жишээлбэл манад байхгүй аахгүй хивс авал хадан чи тийм аа энэ Европт ямар байдаг вэ гэхтээ зэрэг энэ маань бүр хичнээн жил өгөө эмээгээс ингээд уламжлаад хананда үлгөөд ирсэн юм яг натурал даау юм гэдэг чинь айгүй тийм бас уур амьсгалч гэсэн өөр штэ тийм гэрт байхад тэр утгаараа бол айгүй handmade гэдэг юм тэр тусмаа гадны хан бол айгүй үнэлдэг болсон тийм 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 болохоор яг одоо бол бас яг хөө Монголд харьцангуй хөгжижл байна л даа. Өөр юу нэг юм үйл ажиллагаа эрхэлдэг байна шүү дээ гэдэг болов. Өөр байхгүй бид нар ихтэй харьцангуй яг хөө айгүй олон үнд сургалт явуулсан. Тийм тийм болохтой зэрэг яг тэрүүгээрээ юм хийгээд явж байгаа. Жишээлбэл бид нар одоо сургалтын цуусан хүмүүстэй эргүүлээд ажил олгох юм уу те тийм байна л даа. Хийгдээд явж байгаа. Захиалгаар маш их хүмүүс юм хийлэгдэг байгаа. Ер нь зөөмөл урлагийн ер нь онцлог давуу тал нь гэж юу нь яг юу вэ? Бусад одоо юмнаас ямар ялгаатай байдаг? Ер нь давуу тал бол маш их байгаа. Яг гэхдээ зэрэг энэ маань болохтой зэрэг маш энэ сургалтанд ер нь хамрагдаад хүн үзэх юм бол айгүй олон талаараа айгүй тийм давуу талыг олж харна л да. А ямар давуу талтай вэ гэхдээ зэрэг маш жижиг юм дээр ажилдаг болохтой зэрэг айгүй нарийн юм. Нэгдүгээр хүн юм бай, хоёрдугаар болохтой зэрэг одоо төвчээр хатуужилтай тий. А тэгээд дээрэс нь юмыг харах нэг хүний одоо нэг юм нүд бас айгүй өөр болно. Маш олон өнгийг хооронд нь холдог болохтой зэрэг бас өнгөний тийм мэдрэмжтэй болно. Гэх жишээ нь айгүй олон давуу талтай л да. А тэгээд наацхан чөлөө цагаа зөв өнгөрүүлэх тий. Зүгээр нэг одоо манад юу гэдэг гудамжинд гараад ингээд явхад охтод хүүхдүүд маань ингээд хаана очихуу тий. Тийм болохоор гэртээ ингээл юм уяа сууж яах гэдэг мондлогтой зэрэг айгүй өөрт хэрэгтэй. Чөлөө цагаа бас нэг зөв өнгөрүүлэх тийм чадвартай л болж байгаа юм л да. Бүтээгдэхүүнийг маань ер нь сонирхож байгаа хүмүүс мэдээж их байгаа ах тий. Тэгэхээр энэ худалдан авалт борлуулалтын тал руу юм яваад. За ер нь борлуулалт маань болохтой зэрэг харьцангуй яг ингээд жуулчны улирлууд арал илүү борлуулалт сайтай байдаг. А ягаад гэвэл зэрэг энэ маань болохтой зэрэг
гадныхан болохтой зэрэг яг тийм нэг гар ажиллагаатай юм үнэлж авах үнэлэмж нь бол арай өөр байдгаар бас холбоотой л да. Дээрэс нь ингээд нэмээд ажиглаад байхад ер нь манай борлуулалтын нэг 80% л гадныхан хийгээд байгаа нь харагдаад байдаг байхгүй юу. За ингээд сүүлийн үед бүр юу гэдэг юм илүү нөгөө нэг яг энэ урлаг маань яг дэлхийн нийтээр харах юм бол жилд одоо нэг юм 2-3 үзэсгэлэнгүүд болдог. Одоо Японд нэг том үзэсгэлэн болж байгаа. Англид, Австралид гээд ингээд жилд нэг 3 том үзэсгэлэн болдог байгаа. Яг ингээд чиг хандлагыг хараад байхад бол сүүлийн үед илүү ингээд ахуйн чиглэлээс илүү ар чиглэл рүү илүү хөвчихсэн. Нэг тиймэрхүү одоо юу гэдэг нэг бүр сүлдээ ингээд дотор нь судлаад ажиглаад байх юм бол contemporary art чиглэл рүү нэлээ ингээд даавуугаар бас хийдэг болсон байгаа. Энэ маань бас борлуулалт нэлээ ихтэй. Бид нар ч гэсэндээ бас нэг эднийг ашиглаад торгоор ч юм уу жишээлбэл ингээд үзэсгэлэнд хийгээд аваад явход бол тэр бол борлуулагдал ирдэг. Ерэн та хэлдэг штеп хүмүүс манайхан ерөнхийдөө ойлгохгүй байгаа гэдэг тийм танайхан ойлголт хүмүүст ойлгуулахын тулд сургалт явуулдаг юм тийм тиймээс өөр бас ямар тийм адгүйл ажиллагаа явуулж байна. Ер нь яг үүдээ сургалтанд бол маш шинэлийн хүн хамрагддаг л да. Гэхдээ эднэр маань болохтой зэрэг яаж яах гэхтээ зэрэг нэг давуу тал байгаа штеп нөгөө гарын доорх материалыг ашиглаад тэгээд жишээлбэл нэг сургалтанд суусан хүн бол одоо гэрийнхаа гэрээ тогчлох юм уу тийм хүүхдтэй нэг цун хийгээ төгчих жишээний юм уу яг ах уу хэрэглэнд илүү ойрхон болохтой зэрэг бас давуу талтай л да. Сургалт сурталчилгааны хувьд болохтой зэрэг сургалтаар бид нэр өвөлд телевизээр бас хичээл заадаг байгаа. Тэгээ энийг үзээд бас хүмүүс ойлголт аваад ирээл сургалтанд дөрвөлжлүүлээд суу иднар гэж ярьдаг. Юу нэг энэ дотор бол нилээ их тийм маш тийм чанартай олон сонголттой бүтээгдэхүүн байна л да тий. Цүнх гэхэд бол сонголт бол олноороо байна, төрөөч байна тий. Тэгэхээр юу нэг энэ зах зээлийн одоо үн ханштай юм хацуулахад юу ямар үнэтэй байдаг вэ? Ер нь харьцангуй гайгүй штэ бидний үн яагаад гэхдээ зэрэг энэ одоо юу гэдэг юм гадныхантай харьцуулаад бид нар тийм өндөр жишг тогтоогоо тавих юм бол бодлого авалт маань борлуулалт маань бас болохгүй. Хамгийн үнэтэй жишээлбэл цүнх гэхэд л 35,000-аар зарагдчаа. 5,000 төгрөнөөс 35,000 хооронд л байдаг. Тэрнээс үнэтэй гэж байхгүй штэ тийм болохоор бас боломж юм. Үзэгчдэд маань юу хийж үзүүлэх вэ өнөөдөр? За өнөөдөр хамгийн амархан тан гар ажиллагаатай нэгч машин уу явахгүй тэгэд нэг ёё цэцэг гэд нэг юм цэцэг байгаа. Энэ маань болохтой зэрэг Японоос одоо гаралтай. Японууд анх энийг ингэж хийгээд ёё гэж нэр өгсөн. Ийм цэцгийг хийх арга чадлын заагаад да тэгэд юун дээр ашиглах уу гэдгийг бас зааж өгье. За за. Эхлээд ямар хэмжээтэй адилхан хэмжээтэй даунууд байх юм тийм ээ. Эхлээд ер нь бол юу хийх гэж байгаасаа болоод материалынхаа өнгийг бас тэ цогцолж сонгох байгаа. Нэгдүгээр болохтой зэрэг өнгө өнгийн даавуу байж болно. Үгүй бол одоо нэг төрөл өнгөнүүд гэдэг нь цэнхэрийн төрлийн ч юм уу, шарын төрлийн, ногооны төрлийн өнгөнүүд байж болно. За, даавуугаа ингээд өнгөнүүдийн эхлээд өрөөд ямар ямар даавуу орох нь гэдгийг эхлээд цогцолж хагаад. За, тэгээд энэ болохтой зэрэг хаашаашаа 10-10 см-ийн юм диаметртэй бүрэх байгаа. 10-10-тай дөрүүлчин одоо эсгээл тэрийг ингээд дугуулад шаблон бэлтчин ингээд цаасан дээр хаашааш нь 10-10 болгоод тэгээ энийгээ тавьж зураад за тэгээд материалаа бүгдийг ингээд бүрэх болгож хайчлаад энэ бол маш амархан. За хайчилсныгаа болохтой зэрэг ойноо. За ойхтой эхлээд өнгөн талаа дотгошин нэг 5 мм өрчим нуудлаад за тэрийг ингээд бас нэг 0.5 орчим зайтай хооронд нь одоо бид нар бол ярдэм дань шидэх ойдлол гэдэг хэлдэг зүгээр ингээд нуглаад нуглаад явчихна ямар ч хамгийн амархан зүгээр ингээд нуглаад ойд явчихна. За энийгээ бүтэн тойруулаад ингээд дуустал нь бүгдийн харуулаад ингээд шидэх юм аа. За энэгээрээ би болохтой зэрэг ийм жилет хий гэж бодож байгаа. Одоо сүүлийн үе тогтод мөнлөгт зэрэг янз бүрийн заврын юм ханта зөмсдөг болсон байгаа жилетнүүд. Тийм болохоор жилет хий гэж бодоод энэ цэнхэр өнгийн даавууд. Энэ болохтой зэрэг яг нэг тон мэл өнгөнөө сонгосон байна л да дандаа цэнхэрийн төрлийн. Ер нь бүр хээ үсгээд үрж бас болно.
өнгөр нь хий гаргана гэсэн үг. Тий, өнгөр нь хий гаргана гэсэн үг. Одоо ер нь яг зөөмөл даавуу маань болохтой зэрэг нэг онцлог тал нь тэр штэ. Хүн өөрийнхөө хүсснээр одоо өнгө загвар бас гаргаад янз бүрийн хийж болно. Одоо жилет хийнэ гэдэг юм тий. Тэгэхээр ерөнхийдөө ойролцоогоор хідэн юм бүрэнхий. За ер нь яг уу арисмараас л болно. Айгүй мэдээж махлаг том хүнд хийж байгаа бол арай олон ширхэг ороод жижигхэн одоо хүүхдэд бол арай цөөхөн л орно. Нэг 200-аад ширхэг ийм юм одоо яг ийм ёо ёоц хийцэн махад одоо нэг эс арисмарын шилээт бол хангалттай гарна л гэсэн үг л дээ. Бас нэлээ их тоо сонсогдчихж магадгүй. Гэхдээ энэ маань болохтой зэрэг айгүй амархан. Зүгээр ингэж бүөр ихэл чайчлал нэг юу гэдэг нь зурагт үзэх зураал хүмүүс ингэж одоо зүгээр байх, зүгээр сунахгүй. Тийм. Нэг кино үзэх зураал бид нар баг ингэж за ингэж одоо бүгдийг нь ойшчод тэрийгэ хумаа татчихна. За тэгээ нөгөөдхийгөө ингэж хэлбэрийн болоод энийг гэхдээ нүү эхлэл төгсгөл хоёрын нэг үсэн бүхэлж өгөх хэрэгтэй. Яагаад гэхдээ зэрэг эн чинь нэг ганцхан дан утсаар ингээд явчих юм бол бас буцаад бас задрах. Задарч магадгүй бүрийн юм яг хөрхөн бүөрэн хий болоход ингээд бүхэлх нь. За ингээд юм болсон байна. За би нёгийг хийж дууслаа. Ямар ч байсан нилээ хийж үл нилээ гарттай нилээ хийж сурхад тийм хэцүү биш юм байна. Одоо ингээд юу нэг явахлаа. За одоо ингээд хооронд нь ёо цэцгнүүдэд холбоно. Холбохтой холбоотой зэрэг ийм бүдүүн утсаар холбох бол одоо манайх 0 утс гэж ярьдаг. Бүдүүн утсаар холбол бат бөх болно тийм. Тийм болохоор хооронд нь ингэж үрж байгаа л яг тийм өнгийн нь бол өөрсөндөө одоо яавал илүү зүгээр нь харж чад. Өнгө сонгочихно. За ингээд энэ нөгөө нэг ойжгоо утсаа бас нөгөө нэг голоор нь ингээ гүйлгээд өгвөл таслалгүйгээр гүйлгэчих юм бол нөгөө илүү идэлгээ нь одоо уртын урт болно гэсэн үг. Одоо яг жилетнийхаа хэлбэрийг болохтой зэрэг юу очиж штэ өмсдөг одоо жилетэн дээр ч юм уу тавиад үгүй болоод одоо таардаг цамцан дээр ч юм уу тавиад энийгээ өрччих тийм боломжтой. Энэ бол зөвхөн нөгөө хэлбэрийн л гарах гэж байгаа учраас тэгэл өрчин тийм. Эсвүр гарна марна гэсэн юм бол байхгүй тийм. Ямар хэлбэр юм бэ штэ тийм. Тийм хэлбэр. Ер нь гарын доорх материал ашиглал энгийн одоо хийж болохоор байгаа зү. Тэгээд ирэмгээр нэг хатаад тийм дахиад нэг яг бүхэлж байгаа байхгүй тийм арай нэг бүх гэдэг үү тийм бүхэлж байгаа. Тэгээд нөгөө нэг дараачийнхаа нийлэх хэсэгтээ хэсэг рүү олох та зэрэг утсаа таслалгүйгээр энэ нөгөө нэг цэцгнийхээ дотор нь явуулчихна шүү дээ. Тийм чи нөгөө дотроо юм хөндөй байгаа юм чинь тийм тэрэн дотроо ингээд бүхлээд бүхлээд гүйлгээд гүйлгээд ингээл холбочихно. Тим хэцүү биш юм байна тийм үү? Энэ бол харахад. Тэр нь бол амархан хамгийн энгийн зүйл байгаа л даа. Заавал ойдлын машин гэхгүй бас ингээд нэг ч ойдлын машин орохгүйгээр гараараа ойх болохоор бас төрөл бүрийн машин. Тийм хэлбэрхан. Ингээд дор дорно. Саяныхаа ойдлын ирмэгтэй хэсэг нь бол бүгд нааш нэг тийш нь хараад байгаа гэсэн үг юм тий. Тий, одоо ингээд штэ нөгөө нэг ойдлын яг энэ цэцгэнл дэше харна гэсэн үг. Нөгөөт нь л хэвээр зэрэг ингээд артал ууш битүү талны юм цэвэрхэн ямарч ийл ойдл мэдэл байхгүй. За, ерөнхийдөө яг ийм зарчмаар л бүгдийг холбоод аа. Эхлээд ер нь бол өнгөд харуулж үржгээд
За одоо ингээд зөвчтэй харуулъя. Ингээд яг хоорондоо бол ийм болсон байна. Мөнгөнүүдээ. За энэ ингээд нилээ яг уу олон ширхгийг холбоод ирэхээр биштэй. Ийм болно. Артл нь болохоор ингээд ямар ч ойдл байхгүй юм. Цэвэрхэн. Ингээд өнгийн харуулад холбоод. Тэгвэл өнгийн та өнгө нь бол одоо дан нэг өнгөөр ч хийсэн бол нэг хин төрлийн материал аваад юм эсвэл өөртөө байгаа материалаа ашиглаа тий. Хийж болно. Эсвэл ингээд өнгө уусгаад ч юм аллуулаад яаж л яаж хийж болох нэ. Ингээд сонирхолтой зүйл бид бүхэнд зааж өгсөн танд баярлалаа. Ингээд хайр хөтөлбөр үргэлжлүүлж байна.